1880 оны ихэр шүүхэн сэтгэц судлалын бүрэгдэхүүн тэргүүтэн эмч нар 10 гаруй хүнийг сэтгцийн өөрчлөлттэй гэдэг дүгнэлтээр ял завшуулж байсан нь тогтоогдож, бөөнөрө шүүхээр ял шийтгүүлж байсан байдаг. Гэтэл хүний эрх хэрэг чөлөөг дэдэлсэн ардчлсан засаглалтай гих өнөөгийн нийгэмд хууль бус энэ үйлдэл бүрэн зогсно гэвэл үгүй гэдэгтээ олон хүн санал нийлнэ. Тодорхойлбол үзэгч та бүхний харж байгаа энэ хүн 2006 оны 9-р сард архитан согтуурсан цагдаа цэргийн офицеруудын гарт баг хүүгээ алдсан. Гэтэл шүүх эмнэлэг хөнгөн гэмтэлтэй мөн согтуурлах ундаа хэрэгэлсэн гих дүгнэлтийг гаргаж байсан ч 6 удаагийн задлангаар арх хэрэглээгүй тогтоогдсон ч хөнгөн гэмтэлтэй гэж гүрээсээр дууссан байх чээтэй. Хүүг зодсон 5 хүний 2 цагдаа нь ял авсан байгаагаас шүүх эмнэлгийн дүгнэлт ямар байсныг харж болохоор байгаамаа. Маш олон хүсэлт тавьсны эцэст би их олон дахин акт тогтоолгосон. Тэр бүтэ хэл би дахин нөгөө эксумац дуртар оруулж илэр штэ. Шарилга гаргаж авч. Тэгээд ер нь үзээгүй юм их хүслээ дээ. А тэр шинжээч эмч нарын дүгнэлтээр үндэслэж хууль бол хаашаал бол хаашаа эргэж хоривж яадаг. Тий хүний ам өргөдчихэд багтал 181 гэсэн зүйл ингээд шийтгэгдчихсэн. Саяын дээр авилгал мавилгал гэж байгаа юмд одоо бүгд нь миний энэ хүүхдийн дүгнэлтэн дээр гарын үсгээ зурж ирсэн нөхдүүд бүгд орцсон л явж л байна. Би бол үгүй бас мууч гэсэн хэцгэнэ хойнч гэсэн бас үнэн гэчих юм нотлож тогтоож ягаад талархаж л суугаа. Дараагийн жишээ иргэдийн шударга шүүх төрийн бус байгууллагт иргэчлэн зөрчигдсэн иргэд ханддаг. Нийтдээ үйл ажиллагаагаа эхлснээс хойш 300 гаруй хүн тус байгууллагад хандсан байдгийн ихэнх нь шүүх хэмнэлгийн дүгнэлтээс хамааралтай шүүхийн шийдвэрийг хүлээн зөвшөөрөхгүй иргэд болон тэдний ар гэрийнхэн байдаг гэж байна. Тэгээ би бол зөвхөн өнөөдөр ингэгээд олон жил явахтаа бол жоохон манай төрийнхөн жоохон тий үнэнч зүрх сэтгэлээс ажилласаа гэж би хардсан шүү дээ. Ер нь бол хов хүний хүчин зүйлээс хамааралтай маш их одоо санаатай гэж хэлэх гээд байна тийм санаатай тийм алдаа дутагдал маш их байдаг болов уу шууд хэлмээр байгаа. Ялангуяа энэ шүүх хэмлэгдэр бол хөнгөн болох ч хүн дүтэр болох ч хүнд болох ч гэдэг юм уу тийм одоо өөр хүний одоо эрентгэн зургийг ч юм уу тийм ээ өөр хүн дээр одоо ингээд нэрийн шалж өчөж хүнийг ялцсан тохиол байх шүү дээ. Би тэгэхээр энэ бол одоо маш нуцтай асуудал байна. Харин өнгөрсөн 7 өнөخت нийгэмд төрөөд байгаа энэ ойлголтыг баталгаажуулсан гих нэг мэдгдэл нь дүүргийн прокурор Буян Очрын Алтан Хүү найз бүсгийнхээ амиг хөнөөгөөгүй гих шүүх хэмнэлгийн нэр бүхий эмч нарыг 2 удаа буруу дүгнэлт гаргасан учраас шүүгдэгчээр татсан гэх мэдээллийг улсын прокурорын ерөнхий газраас баталгаажуулах гэсэн боловч дараа болоё гэх тайлбарыг өгсөн. Харин шүүх хэмнэлгийн дарга энэ асуудалд аль бие усны тайлбар хэлсэн юм аа. Энэ бол хоёр өөр тустай хэрэг юм аа. Тэгэхээр бидний ажил хот энэ асуудал бол байсан асуудал. Тийм учраас ямар холбогдолтой асуудал уу гэдгийг бол хууль хяналтын байгууллага өөрсдөө бол сайн мэдж байгаа. Алтан хүүтэй холбоотой асуудал дээр бол сайн хэллээ. Ямар нэгэн бол эмч нар дээр асуусан, шалгаасан, шүүгдэгчээр оролцож байгаа ийм зүйл бол байхгүй. Энийг бол аль бисаар мэдэгдчихэ. Эндээс дүүргийн прокурорын мэдээлэл үнэн худлыг үзэх та бүхэн тунгаах үзээ. Харин уг хэрэгт холбогдсон гэгдэх шүүх хэмнэлгийн дарга гасан дагийн маань Алтан Хүүгийнхээс өөр хэрэгээр хуулийн байгууллагад шалгагдаж байгаа нь үнэн гэдгийг хэлж байлаа. Харин хөндлөгийн байгууллага болон иргэдийн шүүмжлэлтэй ханддаг шүүх хэмнэлгийн дүгнэлтийг хяндаг байгууллагын тухайд цагдаа прокурор шүүхээс шүүх хэмнэлэг нь тусдаа байгуулах. Өөрөөр хэлбэл хууль хяналтын байгууллагын гаргасан хүсэлтийг үндэслэн мэрэгжлийн тусалцаа үзүүлдэг. Энэ чухалаа хууль хяналтын байгууллагаас хараат бус шийдвэр гаргадаг. Гаргасан дүгнэлтэндээ шинжээч эмч нар хуулийн дагуу хариуцлага хүлээдэг. Хуулийн зөвцөлттэй гэдгийг шүүх хэмнэлгийн дарга энэ үеэр онцолж байна.